За. За. За, сайн байцгаана уу та бүхэнд. Энэ өдрийн мэндийг хүргэе. За, ингээ Green Leaf Biotech компани 2020 оны үр дүнгийн баярын онлайн арга хэмжээ эхэлж байгааг та бүхэнд хэлж байна. За, ингээд Green Leaf Biotech Монгол ККК компани захирал Цэцэн таныг одоо нээж үг хэлнэ үү хэмээн урьж байна. Сайн байцгаана уу? Эрхэм биш үү? Өдрийн мэнд. Бид нар 7 хоногийн өмнө юм бичлэг зураг авалт хийгээд нөгөө үр дүнгийн байраар нөгөө бичлэг хийсэн байгаа. Тэрнийг тэгээд тавиад хана тэндээс одоо бид нарын нөгөө хийсэн үр дүнгийн байрын арга хэмжээг харж байна. Тэгээд уртаа тэрхэдээ тэрнээс нь эхэлж үзээд тэгээд дараад нь бид нар нөгөө зуглаагаа явуулж байгаа. Тэгээд 21 онд бид нар яаж ажиллах талаас бас нэг дүгнэн хүн шиг ярьчихна. Эхлээд уртаа зуглаагаа юм явуулах, бичлэгээ явуулах. За, тэгээ. Бичлэгээ явуулах. За, ингээд та бүхэнд одоо 2020 онд одоо шилдэг лидерүүд болсон, үйлчлэг лидерүүд болсон энэ баярын арга хэмжээний бичлэгийг та бүхэн таалан сонирхноо. Илүү асахгүй ерөөс яахгүй. Нөгөө нэг Сайн байцгаана уу? Энэхүү танхимд хуран цугласан ноёд хатагтай та бүхэндээ энэхүү гайхалтай өдрийн мэндийг хүргье. Гайхалтай гэдэг учир юу вэ гэвэл бид бүхэн Green Leaf Biotech компани 2020 оны жилийн эцсийн тайлан буюу ёслолын үйл ажиллагааны дээр хүрэлцэн ирээд байна. Тэгээд энэхүү үйл ажиллагааг нээж бас албан ёсоор үг хэлнэ хэмээн Green Leaf Biotech компани гүйцэтгэх захирал ноён Цэцэн таныг бас энэхүү тайснаа хүндэтгэлтэйгээр өргөн байна. Эрхэм хүндэт Green Leaf компани гишүүн хэрэглэгч та бүхэн сайн байцгаана уу? Өнөөдөр бид нар энэ танхимд тулгарсны учир бол бид нар Green Leaf Biotech харилцаг компани Монгол улсад албан ёсоор үйл ажиллагаа эхлээд нэг жилийн ой болж байгаа. Өнгөрсөн 20 онд бид нар бүх лидер гишүүдийн хамтны хүчил чармайлгаар их үр ашигтай байсан. Энэ Монголын зах зээл дээр анхны жил энэ хүнд суурин тавьсан он сайхан жил байлаа. Өнөөдөр энд бид нар 20 онд хүчил зүтгэл гаргасан лидер гишүүд хэрэглэгчтэй гүн талархыг илтгэж шагнал гардахар ёслол эхэлж байна. Ирэх 21 онд бид нар улам зэгцэн хөгжих болно. Үүнд бид нар мөн хамтын хүчил зүтгүүлэх хэрэгтэй. Тийм учраас бид нар Green Leaf Biotech компанид чөтгөл хөдөлж байгаа бүх лидерүүд нь чин сэтгэлээсээ талархал төвшүүлж байна. Баярлалаа та бүхэндээ. За, гүйцэтгэх захирал Цэцэн танд баярлалаа. За, тэгээ өнөөдрийн үйл ажиллагааг бас албан ёсоор нээж жаврын нүргэн үү хэмээн морин хуурч эрмэн бэлэг таныг бас энэхүү тайснаа урьж байна. За, бид бүгдийн ёслолын үйл ажиллагааг жаврыг үргэж аяны мэндчилгээ дэвшүүлсэн эрүүн бэлэгт бас цааш нь уран бүтээл өндрөөс өндөр амжилт хүсье. За, тэгээд 2020 оны жилийн эцсийн тайлан дээр бид бүхэн бас шилдэгүүдэд тодруулдаг тийм цаг уламжлалтай байгаа. За, тэгээд 2020 онд идэвх зүтгэлтэй ажилласан шилдэг лидерүүдийг бас тодруулж өгнө хэмээн захирал Цэцэн таныг бас энэхүү цайлтай дахин урья. За, ингээд 2020 онд идэвх зүтгэлтэй ажилласан шилдэг лидерүүдийг бас та бүхний тайзан дээр дуулж танилцуулъя. За, тэгээд Б Улан баяр таныг бас энэхүү тайзнаа урьж байна. За, мөн Д Зол жаргал таныг бас энэхүү тайзнаа урьж байна. За, мөн Д Дэлгэрмаа таныг бас энэхүү тайзнаа урьж байна. За, Д Ган чимэг таныг энэхүү тайзнаа урьж байна. Баяр хүргэе. За, 2020 онд идэвх зүтгэлтэй шилдэг лидер тодорсон нийт дөрвөн ажилтнанд бас халуун баяр хүргэж алгацч тал, тийм ээ. За, ингээ компанийнхаа шилдэг ажилтнаар өргөмжлөгдөж байгаадаа баяртай байна. Ингээд цаашдаа компани хамт олонд ажил үйлдвэрлэлийн өндөр амжилт хүсье. Сайн байцгаана уу? Миний дүү Зол жаргал нь хөдөө орон нутагт ажиллаж амьдарч оршин суудаг учраас ковидоос шалтгаалаад ирч чадаагүй өмнө учраас өмнөөс нь энэхүү шагналыг гардаж авч байгаадаа баяртай байна. За, энэхүү шагналыг өнөөдөр хүлээн авчсандаа баярлалаа. Ногоон навч компанида баярлалаа гэж хэлье. Нийт одоо энэ ташрамд бол эко бүтээгдэхүүн хэрэгэлдэг хэрэглэгчид, миний түншүүд, тий, хамтран ажиллаж байгаа, зүтгэж байгаа хүмүүстээ баярлалаа гэж хэлье. За, сайн байцгаана уу. Би Green Leaf компанитай 2020 оноос эхлээд хамтран ажиллаад өнөөдөр энэхүү шагналыг одоо хөдөлмөрөө үнэлүүлээд хүлээж авсандаа маш баяртай байна. Цаашдаа бас улам илүү өөдрөг сэтгэлтэй ажиллахаа одоо амлаж байна. За, шилдэг лидер болсон саяны дөрвөн ажилтнанд бас халуун баяр хүргэе. За, тэгээд дараагийн шилдэг лидерүүдийг бас энэхүү тайзнаа дуудаж танилцуулъя. За, Г Төвшин Заяа таныг бас энэхүү тайзнаа урьж байна. За, мөн Г Отхон Туяа таныг энэхүү тайзнаа урьж байна. За, шилдэг хоёр лидертэй халуун баяр хүргэе. За, сайн байцгаана уу? Гам болын Төвшин Заяа байна. Green Leaf компани хэрэглэгч болж бизнесээ өргөжүүлснээрээ давхар одоо нэмэлт цалин урамшууллаас гадна нэмэлт бэлэг авсандаа маш их баяртай байна. Тэгээ та бүхнийгээ Green Leaf-тэйгээ үргэлж хамт байгаарай гэж уриалж байна. Баярлалаа. Нийт ногоон навч компани бүх хэрэглэгч нийт гишүүдтэй энэ баярын мэнд хүргье. Тэгээд өнөөдөр ийм гайхамшигтай шагнал авсандаа миний хувьд маш том амжилттай өдөр байна. За, ингээд ногоон навч компани минь энэ гоё эко бүтээгдэхүүнийг нийт Монголын ард түмэнд сурталчилж бүгд эко хэрэглээтэй болохыг уриалж байна. За, тэгээд дараагийн шилдэг лидерүүдийг бас энэхүү тайзнаа дууж танилцуулъя. Энэ Оюун гэрэл таныг энэхүү тайзнаа урьж байна. За, мөн Х Элбэг Заяа таныг халуун баяр хүргэе. За, шилдэг лидер болсон хоёр ажилтнанд халуун баяр хүргэе. Өнөөдөр ногоон навч компанид ажилласан нэг жилийн хөдөлмөрөө үнэлүүлж шилдэг лидер болж ийм хүндтэй шагнал авсандаа маш их баяртай байна. Тэгээд та бүхэндээ ногоон навч компаниг хэрэглэгч болж энэхүү одоо маш өндөр чанартай эко бараа бүтээгдэхүүнээ хямд үнээр худалдан авч гишүүн хэрэглэгч болоод давхар одоо цалин аваад нэмэлт ийм бэлэг урамшуулал аваасай гэж уриалж байна. Баярлалаа. Green Leaf компани бүтээгдэхүүн бол өндөр чанар, хямд үн байгаа. Үнэхээр ахуйн хэрэглээ ард түмний хүсэн хүлээж мөрөөдөж байсан бүтээгдэхүүн. Энэ компанид илснээрээ хамгийн чанартай брэнд эко бүтээгдэхүүнүүдийг өөрсдөө хэрэглээд ард түмэнд бол энэ талаар мэдээлэл өгч тусалж байгаад бол их баяртай байгаа. Миний энэ амжилтанд хүрсэний шалтгаан намайг итгэж манай багт орж ирсэн бүх хүмүүстээ бас баярлалаа. Манай багийн хүмүүсээ хамт олонны амжилт. Энийг үнэлж ийм өндөр шанал өгч байгаад их баярлалаа. Тэгээд цаашдаа бол олон айл өрхийг эко бүтээгдэхүүнтэй болгож ард түмэнд бол компаниас сурталчилж таниулна гэдгийг амлая. За бид хүн 2020 онд идэвх зүтгэл гаргасан нийт шилдэг лидерүүдэд тодорч дууслаа. За харин шилдгийн шилдэг лидер болох Бэр цэцэг эгчийг бас энэхүү тайзнаа халуун алдарчлалаар өрн залж байна. За 2020 онд идэвх зүтгэл гаргасан шилдгийн шилдэг лидер Бэр цэцэг эгч байлаа. Баяр хүргэе. Green Leaf буюу ногоон навч компанид болохоор олон талын боломж байгаа. Үүнд та химийн найрлагагүй, орц найрлагагүй бараа бүтээгдэхүүнийг хэрэглээд байгаль орчиндөө ээлтэй болох эдийн засгийн хувьд бас эрх эдийн засгийн эрх чөлөөнд хүрэх тийм ээ. За тэгээд оюун ухааны бас гоё өөрийгөө хөгжүүлэх, хувь хүний хөгжлийн сургууль гээд бүх юмыг цогцлоосон ийм компани байгаа. Манай компанид хамтран ажиллахыг урьж байна. За энэ шагнал бол миний одоо энэ хөдөлмөрийн өчүүхэн нэгэхэн хэсэг байлаа. Цалин урамшуулал болон олон талын салбараас та энэ компаниас олон төрлийн урамшуулал цалинг авч байх болно. За бид хүн 2020 оны идэвх зүтгэл гаргасан нийт шилдэг лидерүүдэд тодорч дууслаа. За нийт шилдэг лидер болсон бүх хүмүүстээ халуун баяр хүргэж морин урч эргүүн бэлгийг бас дахин энэхүү тайзнаа өрн залж байна. За бид хүн шилдэг лидерүүд шилдэг ажилтнаа тодорч дууслаа. Одоо дараагийн шагналын номинац бол сайн ажилласан өсөх ирээдүйдээ цаашаа өсөн дэвжиж байгаа шилдэг үйлчлэгээний төвүүдийг бас шалгаруулахад бэлэн болсон байна. За тэгэхээр шилдэг үйлчлэгээний төвүүдийнхаа захирлуудыг бас энэхүү тайзнаа өрн залъя. Тэгээ мөнх жаргал таныг бас энэхүү тайзнаа өрж байна. Халуун баяр хүргэе. За мөн шилдэг сайн ажилласан үйлчлэгээний төвийн захирал тэгээ Алмаа таныг энэхүү тайзнаа өрж байна. За мөн сайн ажилласан үйлчлэгээний төвийн захирал Ж Батчимэг болон энэ Очмаа нарыг энэхүү тайзнаа хүндэтгэлтэйгээр өрн залж байна. За ингээд сайн ажилласан өсгөрөөдүүдтэй цаашаа өсөн дэвжиж байгаа нийт үйлчлэгээний төвийн хамт олондоо халуун баяр хүргэж дахин нэг алга жишээлээ. Green Leaf-ийн нийт хэрэглэгчдэд тулаас их баярлалаа. Бидэнтэй адил их дэлхийгээ хайрлаж эко бараа бүтээгдэхүүнээр өрх гэрийнхээ эрүүл мэндэд анхаарал тавьсан бүх одоо ухаалаг эзэгтэй нартаа, ухаалаг хэрэглэгч нартаа баярлалаа. Дараа дараагийнхаа олон олон амжилтаар та бүхэнтэйгээ эргэж уулзнаа гэж итгэлтэйгээр хэлмээр байна. Баярлалаа. За ингээд 2020 он бол түүх болон үлдэж байна. Тэгээд он гэд он жил үлрэн өнгөрч бидний амжилт үнэлэгдэн ирдэг энэ цаг хугацаанд бол боломж гэдэг зүйл бол зүгээр байхад ирдэг зүйл юм а. Хөдөлмөр бүтээлийн үр шим байдаг юм а гэдгийг бас та бүхэндээ хэлье. Тэгээд 21 он баг хамт олонны минь хувьд Greenleaf Biotech хувьцаат компанийн хувьд одоо маш их амжилтыг хэрэглэгчдийг нэгтгсэн амжилт дагуулсан ийм он жилүүд байх, он жил байх туй гэж хүсэн өрөөе. За дараагийн энэ тайзан дээр маш олуула баг хамт олноороо олон олон хэрэглэгчтэйгээ хамт зогсох болно гэдгээ бас хэлье. Энэ бол зөвхөн бид хоёрын хөдөлмөр биш, манай багийнхны хүч хөдөлмөр байгаа. Тэгээ бидэнтэй хамт нэгдсэн бүх багийн гишүүдтэй баярлалаа бас дахин илэрхийлье. За сайн ажиллаж байгаа үйлчлэгээний төвүүдийн шагналуудыг бид бүхэн бас сайн гардуулж ууслаа. Аа тэгээд энэхүү тайзнаа бас гүйцэтгэх захирал ноён цэцэн таныг бас дахин үрье. За гүйцэтгэх цэцэн таныг өрсөн шалтгаан юу вэ гэвэл шилдгийн шилдэг үйлчлэгээний төвүүдийг тодруулах үйл ажиллагаа манаас эхлэхэд бэлэн болсон байна. За тэгээд бид бүхэн бас шилдгийн шилдэг үйлчлэгээний төвүүдээ 1 2 3 дугаар байр гэсэн номинацаар юм шалруулсан байгаа. За тэгээд 3 дугаар байрт орсон шилдэг үйлчлэгээний төвийн захирал Ж Дэлгэр сүрэн таныг бас энэхүү тайзнаа хүндэтгэлтэйгээр өрн зааж байна. За тэгээд 3 дугаар байрын шилдэг үйлчлэгээний төв болсон үйлчлэгээний төвд халуун баяр хүргэе. За 2 дугаар байрын шилдэг үйлчлэгээний төвийн захирал Д Мөнх Туяа таныг энэхүү тайзнаа хүндэтгэлтэйгээр өрн залж байна. За тааш. За 2 дугаар байрын үйлчлэгээний төвийн захирал Д Мөнх Туяа танд халуун баяр хүргье. За тэгэд бид хүн 2020 оны шилдгийн шилдэг үйлчлэгээний төвийн 1-р байрын Гран-прийн үйлчлэгээний төвийн захирал Ил Алтан цэцэг таныг энэхүү тайзнаа хүндэтгэлээр өрн залж байна. Шилдгийн шилдэг үйлчлэгээний төв баяр хүргэе. За цэцэг ингэж өчтөө тий. За, Green Leaf компани 2020 оны шилдгийн шилдэг үйлчлэгээний төвийн нийт хамт олондоо халуун баяр хүргье. 2018 оны 3 сард Ногоон навч компанийнхаа одоо нэгэн салаан мөчр болон орж байсандаа маш их баяртай байна. Миний хоёр спонсор Даваа Самбунгийн Альбан, Даштавагийн Жаргал гэж хоёр мундаг эмэгтэйтэй компанийнхаа анх одоо үнэс суурийг тавиад нэг оффист гуруула тулгын гурван чулуу болон энэ компани үрийг маш бат суурьтайгаар тавихын төлөө ажиллаж байсандаа маш их баяртай байна. Өөрөөрөө бахархаж байна. Хоёр спонсороор бахархаж байна. Мөн компанийнхаа одоо бид бүхэнд их дэлхийд минь энэ үрийг тарьж байгаа маш том компани Монгол дахь салбарын захирал мөн цэсэндээ бас маш их баярлаж талархаж байна. За, өнгөрсөн 2020 он бол зөвхөн Монгол улсад төдийгүй дэлхийд дахинд маш хүнд цаг үе байлаа. За, тэгвэл энэ хөл хоройтой хүнд цаг үед Монгол улсын айл өрх бүрт хямдхан эко хэрэглэх хэрэглээ албан ёсоор хэрэглэх тэр боломжийг олгосон Монголын ногоон навч компанида баярлалаа. Мөн Монголын одоо албан ёсны үйлчилгээний төв болох хотын А бүсэд байрладаг Peace Mall-ын салбар болох манай үйлчилгээний төвөөр үйлчлүүлдэг бүх гишүүн хэрэглэгчдээ болгон бүх одоо айл өрхөд та бүхэндээ бүгдэнд нь баярлсан талархснаа илэрхийлье. Хууранд хөг, хайранд итгэл байдаг шиг энэ бол хайрын бизнес гэж би ойлгодог. Ингээд миний өнөөдрийн энэ авсан шагнал бол миний баг хамт олонны нүр их хөдөлмөр юм аа. Ингээд Монгол улсын 21 аймагт байгаа идэвхтэй үнэнч хэрэглэгч нартаа өөрийн зүгээс шинэ жилийн гал халуун мэнд төвшөөлье. За, тэгээд үргэлжлүүлээд шилдэг ажилтнаа бас тодорхойлоход бэлэн болсон байна. За, тэгээд энэхүү тайзнаа гүйцэтгэх захирал Цэцэн таныг бас энэхүү тайзнаа дахин урья. За, тэгээд идэвх чармаалт гаргасан шилдэг лидертэй бид хүн шагналаа гардуулахад бэлэн болсон байна. За, гэ Төвшин заяа таныг бас энэхүү тайзнаа өрн залж байна. Халуун баяр хүргэе. 2020 оны идэвх чармаалттай ажилласан шилдэг лидер Төвшин заяа маань байна. За, тэгээд та бүхэндээ энэ энэхүү өргөмжлөлийг уншиж танилцуулъя. Эрхэм мөндөд гэ Төвшин заяа танаа дэлхийд дахинд үүсгэдэггүй цар тахлын улмаас хөл хориотой байх хүнд цаг үед альва эрсдэл хүндрэлийг даван туулж өнгөрөгч 2020 онд үйл ажиллагаагаа тасралтгүй өргөжүүлэн Монголынхаа олон олон гэр бүл ард иргэдэд Green Leaf Biotech компани бараа бүтээгдэхүүн болон үйл ажиллагааг сурчлан таниулсан идэвх зүтгэл хөдөлмөрийг тань үнэлэн талархал илэрхийлж батламж дуусгав. Баяр хүргэе. За, Green Leaf компани хамт олон маань бас 2020 онд маш сайн ажиллаж бас юм шилдэгүүдээ тодруулсаар байна. За, тэгээд шилдэгүүдээ тодруулж ерөнхийдөө бол бас дуусах шат руугаа явж байна. За, тэгээд Green Leaf компани 2020 оны шилдгийн шилдэг Гран При шагналын эзнийг бас та бүхэн өмнө дууш танилцуулъя. За, шилдгийн шилдэг Гран При шагнал тэгээ Альмаа таныг энэхүү тайзан урьж байна. Халуун баяр хүргэе. За, Green Leaf компани 2020 оны шилдгийн шилдэг Гран При шагналт тэгээ Альмаа гэх чунаас юм Lexus RX гэсэн машинаар шагнуулсан байна. Халуун баяр хүргэе. За, таны авто төлөг бол яг одоо ийшээ гараад яг үүдэн дээр байж байгаа шүү. Энэ түлхүүр одоо. За, энэ хүү Lexus RX машины түлхүүр. Баяр хүргэе. Та одоо гараад шууд унаад явах билээ. Бензин дөрөн, банк дөрөн. За, ингээд ирж байгаа 21 онд баг команд маань улам одоо өргөн дэлгэр болж дараа дараагийн одоо энэ шагналын хүндэт алтан тайзан дээр маш олон хүмүүс шагнал урамшуул авч маш олон хүмүүс одоо хөлгийн жолоо түлхүүр атгах болтугай гэж хүсэн ерөөё. Та бүхэнд баярлалаа. Өнгөрсөн 20 онд бид нар I can, you can, we can гэсэн ураан дээр амжилтанд хүрчихсэн. Тэгээд энэ 20 оныхаа ажлын дүнс бүр дүн баяр сайхан амттай боллоо. 2021 онд бид нар Green Leaf гэр бүлийн хэрэглээ, гэр бүлийн хэрэглээ Green Leaf гэсэн ураан дээр бүр энэс илүү өндөр амталтанд хүрэхийг хүсэн дүнэ. Та бүхэнд баярлалаа. За, ингээд бичлэгийг тааван сонирхсан та бүхэндээ баярлалаа. За, дараагийнхаа ингээд суглааны үйл ажиллагаанд оръё. За, эхлээд за нэг юу төсөө шүү дээ. Надад энэ хаач шиг. За, эхний бид нар ерөнхийдөө одоогийн байдлаар яг үг гэхээр өсөн дэвжих магадлалтай бүх менежерүүд та бүхэндээ зориулаад энэ хүү суглааг зохион байгуулж байгаа. Энэхүү суглааг бол яг үйлчлэгийн төв болгоноос 15 15 одоо өсөн дэвжих магадлалтай менежерүүдийн нэр кодыг аваад за ингээд энэхүү суглаагаа явуулж байгаа шүү. За, эхний шагналыг танилцуулъя. Танилцуулж шууд догн догн хүмүүстэн догн. Хүмүүсийн догн. Хүмүүсийн догн. Хүмүүсийн догн. Хүмүүс асуу суглаанд оруулж дуртай байдаг юм. Бүтэн За. За, дүү мөн онгоолч. За, энэ хүмүүсийн догн. Уучлаарай, зүүн талтай хүмүүсээс яг олсон байгаагаас тулгаа гаргана гэдэг тий. Зарим ер нь яг За, байцаарай. Одоо асуулт асуумаар нэг нэгээр асуу шүү заяа. Дээгээсээ ямар асуулт асуусан бэ? Аа, зүүн дэг холбогдсон байгаа хүмүүсээс авсан шалгаруулалт. Тийм, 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 тий, тий. За, одоо цаг ерөнхийдөө жоохон давчуу байгаа бол яс сугдагаа явуулъя. За, эхлээд би та бүхэн жоохон чимээ жоохон багсаа бүгднийг нээж өгч байгаа шүү заяа. Микрофоныг. За, эхний шагнал Азийн суглаанд маань болохоор юу байгаа юм бэ гэхээр iLife-ийн Cox-тай аяг тавгагч 1 кг-ийн, за ам зайлагч шингэн, за хүүхдийн шүдний оо, за далайн гаралтай фотор агуулмжтай шүдний оо, за халууна барьдаг аяг гэсэн ийм багц бүтээгдэхүүн байгаа. За, энийг бол хоёр хүнд, хоёр азтанд өгнө. За, одоо энэ хоёр азтангийн суглааг цэцэн захирал та бүхэнд сугалж танилцуулна. За, ингээд камераар Сона ихнэ шүү манайхан. Хараарай. Эндээс сугалж байгаа юм. За, энэ дотор болон нийтдээ илгээсэн бүх менежерийн бүгднгийнх нь нэрийг бүгднийг хийцэн байгаа. ID код нь байгаа. Энэ хоёр тийм байна. Болохоор авах юу? За, эхний суулга хүнсэн юм болохоор түрүүн долбоогийн түрүүн байна. Долбоогийн түрүүн байна уу? Ингэн. Золбоогийн пүрвсрэн. Алгаа. За, энд орж ирэх байна. Баггүй нөө. Золбоо пүрвсрэн байгаа байгаа. Байгаа. Хамт байгаа шүү. Аа, за, хамт байна. Батчимгийн юм. Тийм байна. За, би кодын танилцуулъя. MN02 19 24 97 гэсэн дугаартай S16 0 27 гэсэн үйлчилгээний төвийн ийм гишүүн байсан. Яа. Баяр хүргэе. Дараагийн зуглаас. За. За, азийн суглааны шалгалыг харуулсан шүү манайхаа. За. Аа. Эн. Ага. Эн. Эрдэнэ. Батон Анар Эрдэнэ гээд CN 02 33 06 04 гэсэн кодтой S16 0 26 гэсэн үйлчилгээний төв. Манай анар шалгарч нөгөө авчихсан. Баяр хүргэе. Баяр хүргэе. Танаар юу авчих вэ? Байгаа юм байна. Байгаа байгаа. Хүүхдээ дуу хүүхдээ өөр газар ороод. За, дараагийн суглаа. За, дараагийн суглаанд За энэ Яамрыг тэр нараас. За дараагийн суглаа болонгууд зөөврийн цэнэглэгч, зөөврийн утас цэнэглэгч байгаа юм байна. За тавны ком байгаа юм байна. За далайн гарагтай фотор ягууламжтай шүдний окуло. За байгаа юм байна. За тэнийг. За одоо энийг сугаллаа шүү. За. Норм нэмгүү очимаа гинэ. Очимаа байгаа мó норм нэмгүү. CN 07 43 92 кодтой S 16 00 27 гэсэн үйлчлэгээ төв. Байгаа юу? Байна. За. Дараагийн Баярлалаа. Зүгийн үр ёроолтой хариулын тавг, халуун бэлдэг аяг, за далайн гаралтай фотор ягууламжтай шүдний о багтсан байгаа. Тумраад лээ. За хамгийн намайг авчи. Гад татхнаа. Хамгийн том хамгийн сүлжээ. Отгон баяр, даш отгон баяр. MN 02 15 03 88 гэсэн кодтой. S 16 00 27. Отгон баярчээ баяр хүргэе. За дараагийн ханцын суглаа болонгууд Крил ойл байгаа юм байна. Баярлалаа. Аа тэгээд Үдибо кайш гэнэ үү? За үгийг Үдибо. За тэгээд Силаксийн хүн чийгшүүлэгч гоо сайхны бүтээгдэхүүн байгаа байна. Кальцтай. Энд энэ нэр нь хин. За MN 08 63 64 25 кодтой Жавзан дулам жүгдэр S 16 00 22 байгаа юу? Манай баг. Байна. Жавзан дулмын ажиллаж байгаа болох юм. Жүгдрийн жавзан. Та нар өөрсдөө зарим нь микрофоноо нээгээрэй. Нээгээгүй шүү. Манай урьдчилан жавзан дулам. Энэ байна уу? Жавзан дулам гэж манай үйлчлэг Байхгүй байгааг нь татаад явах юм тий. Манай шүү, манай шүү. Байхгүй бол хасан шүү. Бэн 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 манай шүү. За Манай шүү. За одоо хамгийн супер газрын суглаа. За энэ дээр бол хар чимдаан байгаа. Зөөврийн цэнэглэгч байгаа. Далайн гаралтай фоторын алмууштай шүдний байгаа. За тоглоос бэлэн байна. Жавзан дулам. Жавзан дулам гэж байгаа. Охин юм байна. Жүгдрийн жавзан. Тий, тий, жавзан дулам гэж байгаа. Охин юм. За тунгалгын солон S MN 09 46 48 80 гэсэн дугаартай кодтой. Баярлалаа. S 16 00 Баяр баяр баяр. За супер болсон шүү. За ингээд өнөөдрийн суглааны үйл ажиллагаа амжилттай боллоо. Та бүхэнд баярлалаа. Ингээд суглааны янз бүрсэн суглааны хугацаанд одоо азтан болсон гишүүд маань маргаашнаас эхлээд иргэнийхээ үнэмлэхтэй төв офис дээр ирээд азыгаан шагналыг аваарай. Энэ үйл ажиллагаанд идэвхтэй оролцсон та бүхэндээ бүгдэнд баярлалаа. Манай ийм юм. Баярлалаа. Арга хэмжээ гоё боллоо. Анхны юм гэхэд гоё болсон байна. Бүгдэнд нь баярлалаа. Баярлалаа, баярлалаа. За гэрэл хүлээ бүх хүмүүстээ баярлалаа. Амтан болсон бас баярлалаа. Баяр хүү амтан. Ингээд би байхгүй гэдэг шиг. Минийх нь байна уу сайн хараа. Минийх нь байна. За болгоо. Одоо сайхан.